Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргье. За ингээд Ховд аймгийн химийн сорил 3-ын тайлбарыг хүрэхэд бэлэн боллоо. За энэхүү сорилыг бол боловсролын газрын арга зүйч сайн санаа арга зүйчийн маань заавар зөвлөмжийн дагуу химийн багш нарын боловсруулсан сорил байдаг байгаа. За өнөөдрийн сорил 3-ийн үйл ажиллагаа бол физикийн агуулга байгаа. За эхний ээлжинд анхаарал дутмагших хэд хөдөлгөөнтөх зуршилтай сурагчдад зориулсан гэрийн даалгавар амжилттай хийх зөвлөмжийг та бүхэнд хүргэж байна. За нэгдүгüүрт нь бол гэрийн даалгаврын тогтмол дадлыг бий болгох, өдөр болгон хийх дадлыг бий болгох, өдөр бүрт тогтмол цагт хийх, чимээгүй ийм тогтмол нэг орчинд хийх, тэгээд мөн хэрэглэгдэхүүнээ бэлэн байлгах. За тогтмол дадал нь стрессийг багасгаж эхлэхэд хялбар болгодог байна. За мөн цаг хэмжигч ашиглах, 10-15 минут ажиллаад 2-3 минут завсарлах. Мөн шаардлагатай бол давтах. Энэхүү цаг хэмжигчдийн үйл ажиллагаанд цаг хэмжигч нь анхаарлыг төвлөрүүлж ядралтаас сэргийлдэг байх нэ. За дараа нь бол анхаарал сарниулагчийг арилгах. Хэрвээ гар утас чи ойр байгаа бол гар утсаа ойр байлгахгүй, холхон өөрийнхөө хажуунаас холхон аварч тавиад аль болох их дуурахгүй байхаар тавих хэрэгтэй. Мөн илүү таблет цонхнуудыг хаах, ширээгээ цэгцлэх. За анхаарал сарниулах зөвлөгөө орчин бол төвлөрлийг бол нэмэгдүүлж цаг хэмнэх юм давуу талтай юм аа. За ингээд энэхүү сорилын үйл ажиллагаа маань эхний ээлжинд тайлбар нь 1-ээс 20 дугаар тест, 21-ээс 40 2 дугаар хэсэг гэсэн юм 3 хэсгээс бүрдэж байгаа. За эхний тест бол аль бодис цахилгаан дамжуулдаггүй гэж асуусан байна. За энэ тест бол ерөөсөө 10 дугаар ангийн сурагчийн 62 дугаар хуудсыг бол уншихад бол бэлэн байж байна. За ер нь бол шингэн бодисын цахилгаан дамжуулах чанарыг бол 2 хэсэгт хувааж үздэг. За тэгээд нэгдүгüүрт нь бол электролит. За электролит гэдэг нь яадаг вэ хэлдэг вэ гэхээр уусмал ба хайлтмал байдалда цахилгаан дамжуулдаг. За электролит бодис гэж юу хэлдэг вэ гэхээр электролит. За энэ бол уусмал ба хайлтмал байдалтай цахилгаан дамжуулдаг энэ давсны уусмал, хүчлийн уусмал, шүлтийн уусмал, давс сөр оксидийн хайлтмал гэх мэтлэн ордог. За тэгэхээр зис утас бол энд бол хатуу бодис учраас хатуу бодисын цахилгаан дамжуулах чанар дээр бол энэ бол бас нэг тийм дамжуулдаггүй. Зис бол хатуу байдалтай цахилгаан дамжуулна дамжуулдаг. Натрийн хлоридын уусмал, давсны уусмал бол дамжуулнаа. Сахар бол дамжуулахгүй. За мөнгөн ус бол металл элемент учраас бүх металлууд нь цахилгаан дулааныг цахилгааныг бол дамжуулдаг байгаа. Яагаад гэвэл сулчилгээтэй электрон байгаа учраас. Тэгэхээр сахарын уусмал яагаад энэний бол дамжуулдаггүй нь бол би хариулт нь бол зөв байна. Яагаад дамжуулахгүй байгаа вэ гэхээр электролит биш гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл Ca12, H22, O11 гэдэг бол сахар юм аа. За тэгээд сахарыг бол усанд хийгээд уусгахад хатуу төлөв байдалтай байгаа сахар маань Ca12, H22 за яг гидролиз бас борж болно л доо ерөөхдөө. За гэхдээ ер нь бол яг гэвэл сахарыг усанд хийгээд уусгахад энд бол Ca12, H22, O11 гээд энд бол уусмал үүснэ. Өөрөөр хэлбэл энэ молекул байдалтай байт юм. Ион болж задардаггүй юм байна. Өөрөөр хэлбэл натрийн хлоридын уусмал бол натрийн хлорид усанд хийгээд уусгахаар натрийн нэмэх нэг уусмал усны молекулуудаар хүрээлүүлнэ. Хлорын хасахын уусмал гээд ингэж ион болж задардаг учраас энэ бол энэ цэнэгтэй жижиг хэсгүүд нь бол цахилгаан гүлийг дамжуулагч үүрэг гүйцэтгэх юм тийм ээ. За тэгэхээр дамжуулдаггүй нь бол ерөөсөө бие хариулт. Өөрөөр хэлбэл нэгийн бие хариулт нь бол зөв байжээ. Яагаад гэвэл уусмал ба хайлтмал байдалда цахилгаан дамжуулахгүй байгаагийн шалтгаан нь юу гэхээр молекул хэлбэртэй усанд хийгээд уусгахад молекул хэлбэртэй байдаг. Өөрөөр хэлбэл ийм цахилгаан гүйдэл дамжуулах ионууд бол байхгүй. Зис утас яагаад дамжуулж ийнэ гэхээр зис бол яах вэ гэвэл гадаад давхрааныхаа электроныг алдаад нэг сулжилгууд хоёр гадаад давхрааны сул жилүүтэй электронууд байдаг учраас. За зөвхөн электролит дагуулсан уусмалыг сонгоо гэж байна. За ад нь бол кальцийн хлоридын уусмал гэж байна. За тэгэхээр
давсны уусмал бол дамжуулдаг гэсэн учраас кальцийн хлорид дамжуулна. Нэрсэн ус бол ямар ч холцгүй ус байгаа нөхцөлд бол цахилгаангүйдэл дамжуулахгүй учраас электролит биш. Энэ электролит биш нь цахилгаангүйдлийг дамжуулахгүй. Электролит нь цахилгаангүйдлийг дамжуулнаа. Тэгэхээр одоо энэ дээр бол кальцийн хлоридын ус нь хөнгөн цагаан бол цахилгаангүйдэл дамжуулна хатуу үедээ. За гэхдээ электролит биш гэдэг бол ерөөсөө уусмал ба хайлмал байдалтай цахилгаан дамжуулах учраас энэ хатуу төлөвтэй хөнгөн цагааны тухай ярьж байгаа нөхцөлд шингэн болгосон үедээ бол дамжуулж болно гэсэн үг. Хуурай кальцийн хлорид бол дамжуулах уугүй юу гэдэг чинь те. За хоёрын бие дээр бол кальцийн хлор 2 хуурай гэж. За кальцийн хлорид хатуу гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ионы холбоотой нэмэх асгацын нэгтэй ионууд нь маш хүчтэй таталцдаг учраас энэ хүчтэй таталцлыг салгахад их энерги зарцуулагддаг учраас ер нь бол энэ хүчтэй таталцал бол ионууд нь бол тийм амар хөдөлгөөнд орох боломжгүй байт юм байна. Тийм учраас электролит уусмал нь бол тарианы ус, хөнгөн цагааны оксид. Тэгэхээр ер нь бол оксидын хайлмал гэсэн те. За тэгэхээр энэ дээр бол кальцийн хлорид хуурайгаараа байгаа нөхцөлд бол цахилгаан дамжуулахгүй. Усанд хийгээд дуусгасан үед хайлуулсан үед цахилгаан дамжуулнаа. Тийм учраас бас бие хариулт бол биш байжээ. За натрийн бромидын уусмал ба хайлмал байдалтай давс тийм ээ ион болж задардаг. За тэгэхээр энэ бол цахилгаангүйдлийг бол дамжуулна. Яагаад гэвэл уусмал гэсэн учраас усны молекулуудаар хүрээлүүлсэн байгаа. Натрийн нэмхийн уусмал дээр нэмэх нь бром хасхын уусмал гээд тэгэхээр энэ бол дамжуулна. Нуурын ус гэдэг бол нуур гэдэг бол ерөөсөө маш олон төрлийн одоо давсуудыг уусгасан байдаг учраас энэ бол цахилгаангүйдлийг дамжуулагч үүрэг гүйцэтгэн. За H2-ээс 4 мөн ялгаа байхгүй цахилгаангүйдлийг дамжуулнаа. Яагаад гэвэл усан уусмалдаа ион болон задардаг учраас энэ цэнэгтэй жижиг хэсгүүд нь цахилгаангүйдлийг дамжуулагчийн үүрэгтээ оролцдог учраас бие хариултан зөв байжээ. За энэ хуурай гэхээрээ дамжуулахгүй болчихно. Давстаа цай бол дамжуулна. Цэсийн гидроксид маш багаар яг тунцалтаа маш бага ион болж задардаг. За тэгэхээр эндээс ерөөсөө хуурай натрийн бромид байгаа учраас D хариулт биш. Ингээд 2-ын бол C хариултан зөв байжээ. За 3 дугаарт нь зэрэг байцаас шатхын энтальпийн өөрчлөлт нь одоо тэгтээ тэнцүү байх байцаудыг сонгоно гэсэн байна. За тэгэхээр энийг олохдоо яах ёстой вэ гэхээр эхлээд нөгөө юугаа авч үзнэ. Жишээлбэл бол энэ нөгөө шатхын стандарт энтальпи тийг байна гэдэг бол энэ дээр бол тайлбарыг хэлье. За дельта шатхуй H0 нь тэгтээ тэнцүү байх юм нөхцлүүд байт юм байна. За нэгдүгээрт нь цааш одоо шатах болон эсэлдэх боломжгүй байцуудыг бол эсэлдэх боломжгүй байцуудын бол шатхын стандарт энтальпийн өөрчлөлт бол тэгтээ тэнцүү байдаг. За хоёрдугаарт нь хамгийн тогтвортой. За дээрээс нь 3 дугаар шаардлага нь бол юу яа гэм бэ? Бүрэн эсэлцэн төлөвт байна гэсэн үг юм байна. Бүрэн эсэлцэн гэдэг нь эсэлтгүүн хэмийн одоо хамгийн дээд одоо эсэлтгүүн хэмээ хамгийн дээд тутамтай байгаа. За CO-г авъя жишээлбэл. За CO эсэлтгүү гэвэл эсэлтнэ. За CO бол энэ дээр бол хүчил төрөгчтэй оруулалт CO2-ыг үүсгэж байгаа учраас энэ бол эсэлтэж буюу шатж байгаа учраас энэ бол за перумо эсэлтгүү гэвэл эсэлтнэ. Перумо O2-т оруулалт ороод перум 2-аа 3 үүсгээд энд 2 энд 3, энд 4 хүрнэ. За тэгэхээр энэ бол ерөөсөө тэгтээ тэнцүү биш байх нэ. Тэгэхээр хариулт бол биш байж. Яагаад гэвэл бүрэн эсэлт энэ араа бүрэн эсэлтсэн төлөвт за шатах болон эсэлдэх боломжгүй. Эдгээр бол шатах болон эсэлдэх боломжтой байгаа учраас энэ бол биш байна. За би хариултыг авч үзье. Магний O бол цаашаа эсэлдэхгүй гэвэл эсэлдэхгүй. Магнигийн дээд эсэлдэггүй хэм нэмэх хоёр шүү дээ. CO бол эсэлдэнэ гэж хэлчихсэн тий. За тэр дээр бичсэн байгаа. CO бол эсэлтэн. За перумо эсэлтгүү гэвэл эсэлтнэ. Ингээд перум 2-аа 3 үүсгэдэг тий. За ингээд урвлаад хэцүүлээд
ингээ явж байтал перм 2А 3 эсэлтгүү гэвэл эсэлтэхгүй. Яагаад перм 2А 3 эсэлтэхгүй байна вэ гэхээр төмөр дээд эсэлтгүүн хэм нь нэмэх 3 учраас цаашаа дахиад эсэлтэхгүй. Эсэлтгүүн хэм нь ихсэх уралд орохгүй. Тийм учраас энэ дээр бол хоёрын зөв байгаа учраас энэ биш байна. За ситх нь магний А эсэлтэхгүй гэвэл эсэлтэхгүй. Яагаад гэвэл шатахгүй. Яагаад гэвэл магний бол дээд эсэлтгүүн хэмнээ баа учраас муу ялгаахгүй перм 2А 3 эсэлтэхгүй учраас эндээс бол энтальпи өөрчлөлтөнд тэгтээ тэнцүү байц юу нь бол C хариулт нь бол зөвхөн тооцох юм байна. D яагаад биш вэ? Хөнгөн цагаан бол эсэлтнэ. Эсэлтэн гэдэг бол эсэлтгийн хэм нь ихсэн гэсэн үг шүү дээ. Эсэлтгүүн хэм нь бол ихсэн гэсэн үг байхгүй. Эсэлтгүүн хэм нь тэг байснаа нэмэх 3 болж эсэлтэж шүү дээ. Тийм учраас энд бол ийм болж таарлаа. C6 H6 эсэлтгүү гэвэл эсэлтнэ. За юу үүсдэг вэ гэхээр шатна шүү дээ. Шатна шүү дээ. Бүрэн шатна. Шатхын стандарт энтальпи гэж юу хэлж байгаа вэ гэхээр стандарт нөхцөлд байгаа 1 мол химийн бодис бүрэн шатах уралд орох үеийн энтальпи өөрчлөлтийг хэлж байгаа шүү дээ. 12 15 ягс 7.5 тий. Ингээд энэ тестний зөв хариулт нь бол C хариулт нь бол зөв байжээ. За аль өөрчлөлт нь ургуулын хурдыг ихсгэх вэ гэж байна. За тэгэхээр 5 дээр бол ургуулын хурдыг ихсгэх ургуулын хурд ихсгэх бол нэг 4 гол хүчин зүйл байгаа. Нэгдүгээрт нь ихвацийн концентрацийг ихсгэх, хоёрдугаарт нь бол температурыг ихсгэх, гуравдугаарт нь бол гадаргуугийн катализатор хэрэглэх. За дөрөвдүгээр ойлголт нь бол нунтаглах буюу гадаргуугийн талбайг ихсгэх гэсэн энэ 4 хүчин зүйл байдаг. За тэгэхээр энэ дээр бол ерөөсөө аль хариулт нь зөв байсан бэ гэдэг дээр бүгдээр хамтдаа авч үзье. За тэгэхээр энэ дээр бол яаж ийн вэ гэхээр хий хоорондын даралтыг бууруулна гэдэг бол даралт ихнэ гэхээр ийм байна. Даралтыг бууруулна гэхээр бүр одоо ийм болгоно гэсэн үг шүү дээ. Даралт буурна гэдэг чинь ийм болно гэсэн үг байхгүй. Энэ бол даралт их байна гэсэн үг. Энэ даралт бага байна гэсэн үг. За даралт бага байхаар одоо энд уралд орж байгаа байцуудын жижиг хэсгүүд байлаа гэж ботход даралт багасаад ингээд томсгоод ихээр уралын хурд ихсэхгүй шүү дээ. Энэ чинь энэ даралт нь их байхаар энэ уралд орж байгаа байцуудын жижиг хэсгүүд бие биетэйг очиж мөргөлдөлтийн давтамж нь ойрхон байгаа учраас их хурдан давтамжтай мөргөлдөн шүү дээ. Тэгэхээр уралын хурд даад ихсгэн. Тэгвэл даралтыг багасгаад өгөхөөр уралд орж байгаа байцуудын жижиг хэсгүүдийн хоорондын зай нь холдоод өгөхөөр энэ дээр бол хурд бол буурна. Тий. За энэ дээр бол яг хий төлөв байдалтай бодис дээр л энэ хамаатай даралт эзлэгүүний хувьд бол. За тэгэхээр энэ бол нэг бол биш байжээ. За хатуу төлөвт байгаа бодис уралд орж хатуу төлөвтэй бодис оролцож буй уралдах хатуу жижиг хэсгийн хэмжээг бутлал жижиглэх гэдэг нь нунтаглах гэдэгтэй таарч байгаа учраас энэ бол болж байна. Уралын температурыг ихсгэх гэдэг нь температурыг ихсгэх угаасаа уралын хурдыг ихсгэх. Уралд орж байгаа байцуудын жижиг хэсгүүд бие биетэйг хурдан очиж мөргөлдөнө гэсэн үг шүү дээ. Уус амлын концентрацийг ихсгэх гэхээр энэ бол их вэцийн концентрацийг ихсгэх гэдэгтэй таарад тэгэхээр 1 3 4 гэсэн хариулт байдгүй шүү. 1 3 2 3 4 шүү дээ. Тий, нэг биш шүү дээ. Тэгэхээр энэний 5-ын бол B хариулт нь бол зөв байжээ гэж үтсэн. За дараагийнх нь зөвхөн ангижруулагчийн үүрэгтэй оролцож байгаа. За ангижруулагч гэдэг бол юу гэсэн үг вэ гэхээр ангижруулагч гэдэг нь эсэлдэх уралд орж ийн гэсэн үг байхгүй. Эсэлдэх уралд орно гэдэг бол эсэлтгүүн хэмээн одоо бага утгандаа байгаа нөхцөлд ерөнхийдөө бол ангижруулагчийн эсэлдэх уралын үед эсэлтгүүн хэмээн ихсэх ёстой шүү дээ угаасаа. Эсэлтгүүн хэмээн ихсэх ёстой гэж үзэх нэ. За тэгэхээр одоо энэ дээрээс яг 11-р ангийн 78 дугаар хуудасны сур хүчгийн энийг бол цээжилсэн нөхцөлд бас болно л да. Гэхдээ эндээс бол зөвхөн ангижруулагчийн үүргийг гүйцэтгэдэг нь аль вэ гэхээр манган SO4-тэй. За өөр хаана вэ гэхээр манган SO4 энд байж гин хром 2 SO4 3 дахин
Тий. Тэгэхээр манган бол нэмэх 2 байснаа, нэмэх 4, нэмэх 6, нэмэх 7, хором нэмэх 3 байснаа. Нэмэх 6 гэх мэтлэнгээр эсэлтгүүн хэм нь бол ихсэх боломжтой учраас энэ ихсэх боломжтой буюу ангижуулагчийн үүрэгтэй нь бол аль хариулт байсан бэ гэхээр би за A яагаад биш вэ гэдэг талаар авч үзье. За A дээр бол калиум манган МО4 бол калиум манган МО4 бол калий нэмэх 1 хүчил төрөгч хас 2 гэхээр 2 4-ийн 8-аас 1-ийг хасаад нэмэх 7 гэд манган бол эсэлтгүүн хэмээ хамгийн их утгатай байна. Хамгийн их утгатай байна гэдэг бол эсэлтгүүн хэм нь яах боломжтой вэ гэхээр буурах боломжтой. Эсэлтгүүн хэм нь буурч байгааг бид нэр ангижрах урвал гэж нэрлэдэг те. За тэгэхээр ангижрах урвалд орж ивэл тэр бол юу болдог вэ гэхээр ангижрах урвалд орно гэдэг бол эсэлтүүлэгч болж байна гэсэн үг байхгүй юу? Эсэлтүүлэгч болох боломжтой гэсэн үг. За тэгэхээр эсэлтүүлэгч гэдэг бол ерөөсөө эсэлтгүүн хэмийн ер нь бол их утгандаа байд юм байна. Эсэлтүүлэгч бац гэж юу хэлж байгаа вэ гэхээр эсэлтгүүн хэм нь их утгандаа байгаад эсэлтгүүн хэм нь буурахаар ангижрах урвалд ороод эсэлтүүлэгч болж байна гэсэн үг. Эсвэргээрээ ангижруулагч гэдэг нь эсэлтгүүн хэмийн бага утгандаа байгаад тэгээд эсэлтгүүн хэм нь яах боломжтой вэ гэхээр ихсэх боломжтой. Ийм одоо. За тэгвэл энэ бол эсэлтгүүн хэмийн энэ хоёр бол хоёулаа одоо их утгандаа байгаа. Эсэлтгүүн хэм их утгандаа байна гэдэг бол ангижрах урвалд ороод эсэлтүүлэгч болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр калий 2 хором 2 одлоо яагаад биш вэ гэдэг талаар авч үзье. Калий нэмэх 1 хүчил төрөгч хас 2 2 7 14 14-ээс 2-ыг хасаад 12 12-ыг 2-д байгаад нэмэх 6. Энэ бол эсэлтгүүн хэмийн их утгандаа байгаа учраас энэ бол их утгандаа байгаа учраас ангижрах урвалд ороод эсэлтүүлэгч болно гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр A хариулт бол ерөөсөө эсэлтүүлэгчийг сонг гэсэн бол A хариулт нь зөв байжээ. Тэгвэл C хариулт яах вэ гэвэл CO гэдэг юм энэ дээр бол одоохондоо байхгүй байна. За тэгэхээр калий 2 хором 4 чинь хором бол нэмэх 6 гэсэн устгатай байгаа учраас энэ C хариултнаас биш байна. Эсэлтгүүн хэмээ их утгандаа байгаа учраас ангижрах урвалд ороод эсэлтүүлэгч болчих штеп. За гэх мэтлэнгээр ингээд аваад үзэхээр зөв хариулт нь бол ерөөсөө B хариулт нь бол 6-гийн B хариулт нь бол зөв байсан байна гэж хэлнэ. За дараагийн тест рүү бүгдээрээ оръё. За уус сүнхшлийн массыг олно гэж юм. За тэгэхээр эхний ээлжинд бид нарт юу өгөө гэдэг талаар харж үзье. 5 дугаарт нь за мөнгөний нитратын усан усмлын электролиз гэдээ аваад үзсэн байна. За тэгэхээр энэ бол хоёр хэсэгтэй. За катод дээр бол нэмэгц зэнэгтэй катод бол асах зэнэгтэй учраас нэмэгц зэнэгтэй энэ хоёрын аль нь төрүүлж ялгарх вэ гэвэл зөвхөн игнэнд хойноо байгаа буюу мөнгөнд төрүүлж ялгарна. За дараа нь анод дээр бол нэмэгц зэнэгтэй учраас энэ хоёрын аль нь төрүүлж ялгарх вэ гэвэл хүчил төрөгч багтаан төрүүлж ялгардаг те. Өөрөөр хэлбэл хүчил төрөгчтэй хүчлийн үлдэгдэл байвал усны молекулын хүчил төрөгч анод дээр ялгараад за тэгэхээр энэ ялгарсан. Тэгэхээр үлдсэн нь юу үлдэж байна гэхээр HNO3 гэдэг бодис үлдэж байна. За ингээд урвалын тэгштэглээ бол яг энэ дээр бол эсэлтүүлэгч ангижруулагчийн болвол тодорхойлоод урвалын тэгштэглээ бол тэнцвүүлэх бол боломжтой л доо. Ер нь аль тэнцвүүлэх боломжтой. За тэгэхээр одоо бүгдээрээ цааш нь үргэлжлүүлье. За одоо ингэсэн байна. H2-оо. За электролиз гэд бичнэ. За энэ үед мөнгө ялгараад, хүчил төрөгч ялгараад HNO3 гэдэг ийм бүтээгдэхүүн бодисыг бол үүсгэдэг. За ингээд энд хэдэн грамм мөнгөний нитрат байсан бэ гэхээр за эхний ээлжинд бол 10.8 г мөнгө ялгарсан бол уус мэлдэх хүчлийн массыг олно гэхээр x грамма тавьчих. Энд бол дүрийг үржих нь грамм байхаар бид нар молийн масс нь авдаг те 108 г молгийг энэ бол дүрийг үржих нь хаалтан дотор 1 дээр нэмэх нь 14 дээр нэмэх нь 48 гэхээр дүрийг үржих нь 63 г мол болно гэсэн үг. За эндээс бол яах ёстой вэ гэхээр 10.8 г мөнгө урвлаас үүсгэхэд x грамм бол азотын хүчил бол зэрэгцэж үүсдэг юм аа.
Тэгвэл дөрвийг үржих нь 108 г мөнгө оролт ороход яах вэ гэвэл дөрвийг үржих нь 63 г H-ийн 3 нуруулын дүнд үүсдэг юм аа. Ингээд x тэнцүү 4-ийг үржих нь 63-ыг үржих нь 10.8-ыг хуваах нь 4-ийг үржих нь 108. 4 4-тэй хураагдъя. Энэ хоёрыг зэрэг 10.8-д хуваахаар доор нь 10 үлдэн 63-ыг 10-д хуваахаар 6.3 г H-ийн 3 байсан байна. Ингээд бол 7-гийн бол аль хариултын зөв байсан бэ гэхээр C хариултын зөв байжээ. За 6 үгүй 8 юм байна. Энэ чинь 7 байсан биш үү? За энэ 7 ингээд одоо 8-ыг хийж байгаа. Цайрыг давсны хүчлийн уусмал руу нэмэхэд за энэ уруулыг бол бичих бол шаардлагагүй. Гэхдээ за нэг ийм уруул явагддаг гэдгийг бол за тэгэхээр ер нь бол химийн уруул ямар нөхцөлд хамгийн их ялгарх вэ гэхээр хий их ялгарна гэдэг бол уруулын хурд их байна гэсэн үг байхгүй юу? Хурд их байна гэсэн. Хурдыг ихсгэх дөрвөн зүйл байдаг гэсэн ялаа. Нэгдүгürt нь их хүчийн концентрацийг ихсгэх, хоёрдугаарт нь температурыг их байлгах, гуравдугаарт нь катализатор нэмэх, дөрөвд нь гадаргуугийн талбайг ихсгэх буюу нунтаглах. Талбай ихсгэх буюу нунтаг болгох тусмаа уруулын хурд бол их байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ хариултуудаас ингээ харахаар аль нь зөв байх боломж вэ гэхээр мэдээж температурыг их гэхээр энэ хоёрын аль нэгийг сонгож таарлаа. За дараа нь концентрац их гэхээр эдгээр чинь бүгдээрээ л адилхан концентрац их биш. Тэгэхээр AC2 хариулт бол буруу болж таарлаа. Яагаад гэвэл температур нь бага байгаа учраас биш болж таарлаа. За концентрацууд нь бол бүгд адилхан байна. Уусмалд нунтаг цайр нэмэх юм уу? Үрлэн цайр. Нунтаг гэхээр маш жижигхэн болгосон байгаа цайр. Үрлэн гэхээр нөгөө үрлэн чихэр ямар байдаг вүлээ те? Ийм том байна гэсэн үг ш нунтаг хатаагаар харьцуулахад. Тэгэхээр нунтаглах тусмаа уруулын хурд ихсдэг учраас энэний 8-ын бол аль нь зөв байсан бэ гэхээр B хариулт нь зөв байжээ гэж үзнэ. За аль илэрхийлэн Brensted Lowry-ийн хүчлийг тодорхойлж байна вэ гэж байна. За тэгэхээр Brensted Lowry-ийн онолоор бол яадаг вэ гэхээр Brensted Lowry-ийн онол. За Brensted Lowry-ийн онолоор бол H нэмхийн донорыг юу гэж нэрлэдэг вэ гэхээр хүчил гэж нэрлэнэ. H нэмхийг өгдөг гэсэн үг. Донор гэдэг чинь ер нь цусаа өгдөг хүнийг хэлдэг ялаа. H нэмхийн акцептор буюу струкчийн нэмийг авдаг ямиг юу гэж нэрлэдэг вэ гэхээр суур гэж нэрлэнэ. Тэгэхээр H-ийн нэмхийг өгөх буюу аль хариулт нь зөв байсан бэ гэхээр хариулт нь зөв байжээ. Натрийн хлоридын уусамлын, хайлмлын, электролизийн бүтээгдэхүүнүүдийг тодорхойлно гэж байна. За тэгэхээр натрийн хлоридын аравт нь бол энэ саяных бэлтгэнээс байна. Натрийн хлоридын уусамлын гэхээр за натрийн хлоридын эхний ээлжинд бол усан уусамлын электролизийн тэгштэглийг бичнэ. За тэгэхээр катод нь ямар цэнэгтэй вэ гэхээр өөрөө бол хасах цэнэгтэй учраас энэ хоёрын аль нэг нь ирж суух ёстой. Тэгэхээр идэвхий игнэнд аль болох аргашаа байх тусмаа яд учраас устрагч ирж сууна катод дээр. Устрагч ялгарна гэсэн үг. За анод бол ямар цэнэгтэй байдаг вэ гэхээр анод бол өөрөө нэмэх цэнэгтэй байдаг те. За ингээ анод нэмэх цэнэгтэй учраас яах вэ гэвэл энэ хоёрын аль нь ирж суух вэ гэвэл хүчил төрөгч багтаа нөгөө хүчил төрөгчгүй хүчил үлдэгдэл байвал өөр ирж суудаг шүү дээ. Тэгээд нэмэх нь натрийн гидроксид гэдэг ийм бол бүтээгдэхүүн байцыг бол үүсгэх боломжтой юм байна. За ингээд натритай хлортой устрагчтай хлортой юм. За би эхлээд уусамлынхын шууд хийх юм болов гэж утсан чи. За уусамл нь бол энэ байна л та тий. Устрагч хлор 2 гээд энд байж байна. За дараа нь хайлмлынхыг авч үзье. За натрийн хлоридын хайлмал гэдэг бол бусдаа биш, бусгүй гэсэн. За энэ үед бол натрийн катод дээр натрий ялгарна, анод дээр хлор ялгарна гэд ингээд натрийн хлор 2 ялгарна. За тэгээд ерөнхийдөө бол 10-ын бол
D хариулт бол зөв байсан байна гэж үзнэ. За 11 очиж. За энэ. За 11-д нь C/8-ын шатга уруулын тэгштэглийг доор үзүүлсэн байна гэж байна. За тэгэхээр энэ дээр шатга уруулын дулааны илрэл байна. За энэ бодлогыг бодохдоо тухайн уруулын үүсвийн дулааны илрэл нь мэдэгдэж байгаа нөхцөлд яадаг вэ гэдэг талаар бүгдээр авч үзье. За C7H8 дээр шатга уруулд орууллаа. За CO2 хий дээр нэмэх нь H2-оор шингэн гэсэн байна те. За энд 7 9 энд шингэн байна. За тэгэхээр одоо энэ урвалын одоо шатах урвалын энтальпи ер нь бол урвалын энтальпи өөрчлөлтийг тооцоолоо гэсэн үг юм байна. За тэгээд энэ үүсгүй стандарт энтальпи байгаа нөхцөлд энэ бол ямар бодис байдаг вэ гэхээр их бодис, энэ бол бүтээгдэхүүн бодис. За биднэрт бол үүсгүй стандарт энтальпи мэдэгдэж байгаа учраас урвалын дулааны илэрлийг олохдоо 7-г үржих дельта үүсгүй H0 CO2 нэмэх нь 4-ийг үржих дельта үүсгүй H0 H2. За бүтээгдэхүүн бодисуудын үүсгийн дулааны нийлбэрээс хасах нь C7H8-ийн их бодисын үүсгийн стандарт энтальпийн нийлбэрийг бол хасна л да. Гэхдээ энэ дээр бол дан бодисын үүсгийн стандарт энтальпи дельта үүсгүй H0 дан бодисын үүсгийн стандарт энтальпи бол тэгтээ тэнцүү байдаг учраас энэ бол шууд эсийг үржих нь тэг болно гэсэн үг. За харгалзаа тоогоо орлуулъя. 7-г үржих нь CO2-ыг бол хасах 394 кJ мол нэмэх нь 4-ийг үржих нь усных хасах 286 кJ мол. За ингээд хасах нь C7H8-ых нэмэх 12 кJ мол гээд за ингээд бодоод гаргасан чинь хит гарсан бэ гэхээр 11-т нь бол хариулт бол гарсан байна. За эхлээд бол энийгээ 7-оор үржүүлээд энийгээр 4-өөр үржүүлээ хасгуудаа тавиад за энэ бол хасгаар 2 болно те. За тэгэхээр 7-г 394-ээр үржүүлээ 394-ээр үржүүлэхээр 2758 гарч байна. 2758 гэж жавлмал байгаа шүү дээ. За 4-ийг үржих нь 286 тэнцүү 1144 2 хасахтаг хооронд нэмээд хасахын 50 тийм ээ. За нэмэх нь 2758 ингээд дахиад энэ чинь нэмэх нь 12 гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 3914 буюу хасах тэмдэгтэй 3914 кж авалмал буюу аль хариулт байсан бэ гэхээр хариулт. Ингээд 11-ийн хариулт нь бол зөв байжээ гэж үзэх нэ. За 12 дахь нь гисэн тэнцвэр тогтсон системд урвалын орчны даралтыг 3 дахин хэсгэхэд урвалын хурд хэрхэн өөрчлөгдөх вэ гэж байна. За энэ дээр за тэгэхээр 12 дахь нь бүгдээрээ хамтдаа хийж үзье. За 12 дугаар тест ингэж асуусан байна. 2А хий дээр нэмэх нь хатуу байцыг бол хурдны тэгшгэлд бол хэрэглэхгүй байгаа тий. За ингээд V1 шулуун тэнцүү К үржих нагийн концентрацийн за энэ 2 дугаар ирэмбий уруул гэж үзэх юм байна л да. За ирэмб нь бол энэ дээр бол энэ өмнөх онуудын тестүүд дээр бол ирэмб нь бол өгдөхгүйгээр ингэж орж ирдэг. Тэгээд одоо энэ уруулын ирэмбийг бол 2-тоо тэнцүү гэсэн уруул бишээ тийм өгөгдөл өгсөн нөхцөлд бол ингэж батах хэрэгтэй л да. За ингээ V2 тэнцүү К үржих нь за даралт ихснэ гэдэг бол концентрац ихсэж байгаа учраас 3-ыг үржих нь А-гийн 3 3-ийн 9-ийг үржих нь К үржих нь А-гийн концентрацийн 2 зэрэг V2-ыг баах нь V1 тэнцүү 9-ийг үржих нь К үржих нь А-гийн квадрат баах нь К үржих нь А-гийн квадрат ингээд эдгээр хураагдаад уруулын хурдан 9 дахин ихснэ гэд ингээд 12-ийн аль хариулт байсан бэ гэхээр хариулт нь зөв байсан байна. За яагаад гэвэл даралтыг ихсэх юм гэдэг бол шахна гэсэн үг. Тэгэхээр уруулын хурд нь бол дагаад нэмэгддэм байна. 12-ийн B 13 дахь нь даралтыг 3 дахин багасгах гинэ. Уруулын хурд нь 3 дахин багасж байсан бол дэх уруулын хурд
мас үйлчлэлийн хуулиар. Тэгэхээр 13 дахыг хийхдээ нөгөө тэгштэглэл бичнэ л дээ. Энэ нь яг B2 дэш. За тэнцүү C гэсэн. За даралтыг 3 дахин хэсэг гинэ. Даралтыг 3 дахин хэсгэхэд багасгахад юм байна. Багасгахад урлын хурд нь 3 дахин багасж исэн гинэ. Тэгвэл энэ чи ерөөсөө V1 тэнцүү К үржих нь А гэсэн баггүй. Хэрвээ B оролцсон бол энэ чинь B-ийн квадрат болоод тэгэхээр энэ К үржих нь 3-ыг үржих нь А. Тэгэхээр ерөөсөө хуваах нь 3 гэсэн үг шүү дээ. Тэгэхээр B1-ийг B2-т авахаар шууд 3 гарах учраас энэ тэгштгэл зөв байна гэж хизээд 13-ын аль нь байсан бэ гэхээр A-ийн хариулт нь бол зөв байжээ гэж үзэх нэ. За нэгэн уруулын температурыг 10 градусаар өсгөхөд 3 дахин өсдөг. Энэ уруулын хурд нь 10 градуст. Энэ уруулын хурдыг олгоно. За нэгэн уруулын хурд температурыг 10 градусаар өсгөхөд 3 дахин өсдөг. Энэ уруулын хурд нь 10 градуст. 10 градуст хэдээсэн бэ гэхээр 0.2 мл/с. 30 градуст энэ уруулын хурдыг бол. Температур нь бол 30 градус дахь хурдыг олгоно. За ийм бодлогыг бодохдоо яг нэг гамма томьёо бол байдаг л да. Гэхдээ эндээс эхлээд яг хэдэн градусаар ихсгсэн бэ гэдэг болно. За дельта Т-г олохдоо 30-аас асах нь 10 тэнцүү 20 градус гэсэн үг. За энэ нь 2 алхам явагдана гэсэн үг шүү дээ. Тэгэхээр V30-ыг хуваах нь V10 тэнцүү 3-ын хэдэн зэрэг вэ гэхээр 2 зэрэг шүү дээ. Яагаад гэвэл 20 градусаас юу хасдаг байхгүй. 15 хаадаг байхгүй. Тэгэхээр энэ V30 тэнцүү V10-ыг үржих нь 3-ын 2 зэрэг 10 градус гэдээсэн бэ гэхээр 0.2 мл байсан шүү дээ. Энийг 9-ээр үржүүлэхээр 0.18 мл/секунд. За ингээд аль хариулт байсан бэ гэхээр E хариулт нь аль байсан байна. 14-ийн бол аль нь зөв байсан бэ гэхээр E байсан байна. За дараагийнх нь тэг эсэлтгүүн хэмтэй нэгдлэг болоо гэж юм. За 15 дахь нь. За мэдээж дан байцсан эсэлтгүүн хэмтэгтэй тэнцөө. Дараа нь CH холоор. За ингээд энэ эсэлтгүүн хэмүүдийн надцах юм бол за ер нь бол нөгөө харцангуй цахилгаан сурагч хэмжээнд харна тийм ээ. За тэгэхээр энийг бол ерөөсөө 11-р ангийн сурагчийн артлаас бол харж үзэж болно. Холоорын цахилгаан сурагч чанар бол 316 байна. За тэгэхээр нүүрс төрөгчөөс бол энэ 316 нүүрс төрөгчийн хэд байдаг вэ гэхээр 255 байна. Тэгэхээр энэ цахилгаан сурагч чанар ихтэй учраас электронны нэвтрүүлгийг өөртөө татна. Дахиад энэ бол 2.2 шүү дээ. Тэгэхээр энэ бол цахилгаан сурагч чанар ихтэй учраас электроныг өөртөө татаад нэгийг татаад хасах нэг, хоёрыг татаад хасах хоёр болсон байсан чинь татсан хоёроо хоёуланг нийшээ буцаагаад өчгөр энэ бол тийг болчихж байгаа байхгүй. За CH4 бол яг нэмэх нэг нь хасах 4 шүү дээ. HCOH гэхээр нэгийг татлаа хасах нэг, хоёрыг татлаа хасах хоёр, арсан хоёроо буцаагаад ийшээ өчгөр энд тэг гэхээр тэг эсэлтгүүн хэмтэй 3 байсан байна. Ингээд 15-ийн E хариулт нь зөв байжээ. За дараагийнх нь NH4 2 дахин X2-оо одлоо гэж байгаа байхгүй. За энд байгаа X элементийн эсэлтгүүн хэм хэд байсан бэ гэж асуусан байна. За тэгэхээр NH4 2 дахин X2-оо одлоо.
өвчлөлтөр хүч хас 2 аммон бол нийтдээ нэмэх 1 байдаг те. Энд нэмэх 1 энд хас 3 гэхээр 2 7 14-өөс 2-ыг хасаад 12-ыг 2-т байгаад нэмэх 6 буюу E хариултын зөв байжээ. За тэгэхээр энэ гаммата энэ уруулал ерөөсөө энэ агуулгаас бол хасагдсан байгаа байхгүй. Тэгээд ийм юм оруулсан л байна л та. За ингээд температур 2 нь бол 40 градуст болвол температур 2 хугацаа 2 нь бол 5 минут явагддаг бол энэ оруулын температурын коэффициент буюу гамма болно. За тэгээд T1-ийг хуваах нь T2 тэнцүү гаммагийн T2-аас T1-ийг хуваах нь 10 гээл тэгэл T1 нь бол 20 минут хуваах нь 5 минут гамма T2 нь бол T2 нь 40-оос хасах нь 20-ыг хуваах нь 10 гамма гэдэг нь температурын коэффициент байхгүй. Энэ бол хугацаа 2 хугацаа 1 энэ бол хугацаа 1 2 энэ бол температур 1 2 байхгүй. Температур градустайгац температур. За тэгэл одоо ингээл 20-ыг 5-д байгаа 4 гарна 40-оос 20-ыг 20 20-ыг 10-д байгаад гаммагийн 2 2-ийн 2 зэрэг тэнцүү гаммагийн 2 гээд энэ 2 харагдаад гамма тэнцүү 2 болно гэсэн үг. Ингээд аль хариултын зөв байсан бэ гэхээр энэ хариултын зөв байжээ. За 18 дугаар тестийг хийхдээ Роберт Бойлын хуулийг бол хэрэглэнэ. За Роберт Бойлын хууль бол яадаг вэ гэхээр нэг юм томьёо байдаг шүү дээ. За ямар томьёо байдаг вэ гэхээр P1-ийг үржих нь V1 тэнцүү P2-ыг үржих нь V2 гэдэг нэг юм томьёо байдаг. За тэгээд тэр томьёонд бол оруулаад татна гэсэн. За биднэрт юу өгсөн байна вэ гэдгийг харъя. За биднэрт бол за P1 нь бол 7 атмосфер даралтанд V1 нь бол 4 литр гинэ. За эзлэгөөнийг 2 дахин V2 нь бол 2 литр P1-ийг үржих нь V1 тэнцүү P2-ыг үржих нь V2 эндээс даралтын таацална P2-ыг болохдоо. За энэ нөгөө эднэр биш шүү. Би зүгээр нэг арилгахаа мартсан байлээ. Хуудсууд нь бол яг эхний хуудсан дээр хэл зүг байгаа. Энэ 11 дугаар ангийн сурагч гэсэн юм. Гэтэ бол энэ бол 11 дугаар ангийн нам дээр бол байгаа л да. P1-ийг үржих нь V1 хуваах нь V2. P1 нь бол хиттэй тэнцээ гэхээр 7. Энэ нөгөө органик биш химийн агуулга дотор бол энэ агуулга бол явж байгаа. Роберт Бойлын хууль бол за ингээ 2 литр гээд энийг тухай 2 14 атмосфер гээд 18-ын бол аль хариулт нь нэсэн бэ гэхээр B хариулт нь бол зөв байсан байна. За 19 гэн химийн уруулын идэвхжлийн энергийн тодорхойлолт нь аль вэ гэхээр уруул явагдах шаардлагадах хамгийн бага энерги буюу 19-ийн D хариулт нь бол зөв байна. Энэ бол уншаад цээжлэх тест байна. За шухан чулууны сулруулсан давсны хүчлэлтэй явагдах уруулын хорд нь гадаргуугийн талбайгаас хамаарна. За гадаргуугийн талбай их байна гэдэг бол нунтаглана гэсэн үг шүү дээ. Гадаргуугийн талбай их байна гэдэг бол нунтаглана гэсэн үг юм байна. Нунтаг болгоно, жижиг болгоно гэсэн үг. Жижиг болгоно гэдэг бол жижиг болгох, жижиглэх гэсэн үг байна шүү дээ. Жижиглэнэ гэдэг бол ерөөсөө маш нарийнхан жижиглэх. Жижиглэнэ гэдэг бол ерөөсөө энэ гадаргуугийн талбай хамгийн бага нь аль вэ гэдгийг л олох хэрэгтэй байна. За тэгэхээр энэ бол энэ ямар вэ? За харъя бүгдээрээ. Хамгийн бага тоон эн чинь 10-ийн нэмэх 2 гэхээр 218. Энэ болохоор 498. Нэг чинь адилхан байгаа учраас ингээл 10 30 гэхээр хамгийн том нь энэ шүү дээ. Хамгийн жижиг нь энэ байгаа учраас 20-ийн A хариулт нь бол зөв байсан байна. За ингээд тодорхой хэмжээгээр бол завсралж агаад тэгээд энэ тестүүдээ бол дахин ажиллаад яваарай.